Японд эрүүл мэндийн даатгалын тогтолцоо хэмээх тогтолцоо байдаг. Сар бүр даатгалын хураамж төлснөөр өвдөж, бэртэл аваад эмнэлэгт үзүүлэхэд өөрөөс гарах төлбөр багасгах тогтолцоо юм. Японд оршин сууж буй улсын хариалал хамаарахгүй бүх иргэд хамрагдах ёстой. Эрүүл мэндийн даатгал нь хэд хэдэн төрөлтөй байх бөгөөд аль даатгалд орох хэсэг нь тухайн иргэний ажил болон ажил олгогч байгууллагаас хамаарад өөр байна. Энд эрүүл мэндийн даатгал болон улсын эрүүл мэндийн даатгалын тухай тус тус тайлбарлана. Энд эрүүл мэндийн даатгал болон улсын эрүүл мэндийн даатгалын тухай тус тус тайлбарлана. Эрүүл мэндийн даатгалд ороход ажил эрхэлдэг 7 өнөخت 20-с дээш цагаар ажиллах нөхцөлд нийцсэн иргэн болон түүний гэр бүл нь Японд оршин сууж буй иргэн. 7 өнөخت 20-с дээш цаг ажиллаж байгаа хэдий ч оюутан хамрагдахгүй. Эрүүл мэндийн даатгалд орохдоо ажил олгогч байгууллага хүсэлтийн бүртгэлийг хийнэ. Эрүүл мэндийн даатгалд орвол даатгалын хураамж төлөх ёстой. Эрүүл мэндийн даатгалын хураамжийг даатгуулагч болон ажил олгогч байгууллага хувааж төлнө. Даатгуулагчийн төлөх хураамжийг цалингаас нь суутгах учраас тусад нь бүртгэл хийлгэх шаардлагагүй. Эрүүл мэндийн даатгалд ороход эрүүл мэндийн даатгалын гэрчлэгээ гэсэн карт авна. Бэртэл авах, бие өвдөж эмнэлэгт очиход эрүүл мэндийн даатгалын картаа үзүүлснээр хувиасаа төлөх төлбөр багасна. Түүнчлэн эрүүл мэндийн даатгалд даатгуулагч нь даатгалаас нөхөн олгоор авах боломжтой. Жишээ нь дараах нөхцөлд авах боломжтой. Өндөр төлбөртэй эмчилгээний зардал төлсөн үед, хүүхэд төрүүлсэн үед, бэртэх, өвдөх, төрсний дараах авах амралтын үеэр цалин хангалттай хүрэлцэхгүй үед. Эрүүл мэндийн даатгалын тухай нарийн мэдээллийг ажил олгогч байгууллагаасаа л авах нь. Улсын эрүүл мэндийн даатгалд хуваараа хөдөлмөр эрхэлдэг ажлын цаг нь богино шалтгаанаар эрүүл мэндийн даатгалд хамаарахгүй эрхэлсэн ажилгүй иргэд хамрагдана. Улсын эрүүл мэндийн даатгал гэсэн нэртэй хэдий ч гадаадын иргэд ч хамрагдана. Улсын эрүүл мэндийн даатгалд ороход оршин сууж буй хот дүүрэг орон нутгийн захиргаанд хүсэлт гаргаж бүртгүүлнэ. Улсын эрүүл мэндийн даатгалд орвол даатгалын хураамж төлөх ёстой. Улсын эрүүл мэндийн даатгалын хураамжийг даатгуулагч өөрийн биеэр оршин сууж буй хот дүүрэг орон нутгийн захиргаанд төлөх шаардлагатай. Даатгалын хураамж төлөх үүрэгтэй. Төлөхгүй бол эд хөрөнгийг нь хураах зэрэг арга хэмжээ авах учир заавал төлнө. Улсын эрүүл мэндийн даатгалд ороход эрүүл мэндийн даатгалын гэрчлэгээ гэсэн карт авна. Бэртэл авах, өвдөд эрүүл мэндийн байгууллагад очиод эрүүл мэндийн даатгалаа үзүүлснээр эрүүл мэндийн байгууллага төлөх төлбөр багасна. Түүнчлэн улсын эрүүл мэндийн даатгалд орсноор нөхөн олгоор авах боломжтой. Жишээ нь дараах нөхцөлд авах боломжтой. Өндөр төлбөртэй эмчилгээний зардал төлсөн үед, хүүхэд төрүүлсэн үед, улсын эрүүл мэндийн даатгалтай иргэн өөр хот дүүрэг орон нутг руу нүүх тохиолдолд оршин сууж байсан хот дүүрэг орон нутгийн захиргаанд гарах гэсэн бүртгэлийг хийлгэж, шинээр оршин суух газрын захиргаанд орох гэсэн бүртгэлийг хийлгэх шаардлагатай. Түүнчлэн ажил хийхээр болоод эрүүл мэндийн даатгал даатгуулсан тохиолдолд улсын эрүүл мэндийн даатгалаас гарах бүртгэлийг хийлгэх шаардлагатай. Эсвэргээрээ эрүүл мэндийн даатгалтай иргэн ажилласаа гараад улсын эрүүл мэндийн даатгалд орох бүртгэлийг хийлгэх шаардлагатай. Улсын эрүүл мэндийн даатгалын тухай нарийн мэдээллийг оршин сууж буй хот дүүрэг орон нутгийн захиргаанаас авлана. Эрүүл мэндийн даатгалын гэрчлэгээний хувьд 2024 оны 12 сараас хувийн дугаарын карта эрүүл мэндийн даатгалын гэрчлэгээ болгон ашиглахаар хувийн дугаарын эрүүл мэндийн гэрчлэгээнд шилжүүлэх бэлтгэл ажил явагдаж байна. Японд аюулгүй амьдрахын тулд эрүүл мэндийн даатгалтай байх нь чухал. Өөрийгөө аль даатгалд хамрагдахыг нэгтэлж бүртгэлээ хийлгэнэ.